За, манай Шимт агро холдинг компани 2013 онд газар тариалан мал аж ахуй, хөдөө аж ахуйн тоног төхөөрөмж гадаад дотоод худалдааны чиглэлээр 100% дотоодын хөрөнгө оруулалттайгаар анх үүсгэн байгуулагдсан компани байгаа. За, 2014 оноос үйл ажиллагаагаа өргөжүүлэн Бүгд Найрамдах Хятад Ард Улс болон Оросын Холбооны улс зэрэг орнуудын ургамал хамгааллын бодис бордоо үйлдвэрлэдэг тэргүүлэх үйлдвэрүүдтэй хамтран ажиллаж, за, бүтээгдэхүүн үйлчилгээг эх орныхоо хөрс цаг уурын эрс тэс нөхцөлд тохирсон ургамал хамгааллын бодис бордоог сонгон нэвтрүүлж, за, Монгол улсын хөдөө аж ахуйн салбарын хөгжлийг дэлхийн жишигт хүргэх зорилго тавин ажиллан 8 дахь жилдээ үйл ажиллагаагаа явуулж байна. За, манай компани 2014 оноос хойш газар тариалангийн чиглэлээр давхар үйл ажиллагаа явуулж эхэлсэн. За, 2018 оноос тэжээлийн ургамал болох холимог ногоон тэжээлийг стандартын дагуу тариалж эхэлсэн байгаа. За, бид Монгол улсын хөгжил дэвшил, за, тэр дундаа хөдөө аж ахуйн салбарт өөрсдийн хувь нэмрийг оруулахын зэрэгцээ чанартай бараа бүтээгдэхүүнийг харилцагч нартаа хүргэхийг гол зорилго болгон ажиллаж байна. За, манай компани Шимт агро холдинг компани нь ургамал хамгааллын бодис бордооны борлуулалт, газар тариалан, за, ургамал хамгааллын бодис бордооны талаарх зөв зохистой хэрэглээний талаар зөвлөгөө сургалт өгдөг сургалт чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг байгаа. За, Шимт агро холдингийн дэргэдэх Шимт агро Грин Фид нь мал аж ахуй, за, тэр дундаа үхрийн фермийн чиглэлээр үйл ажиллагаагаа явуулж байгаа. За, манай компани маань одоогийн байдлаар Дархуул аймгийн ургамал газар тариалангийн хүрээлэнтэй хамтран, за, ургамал хамгааллын бодис бордоо түүний зөв зохистой хэрэглээ, аюулгүй ажиллагааны талаар сургалт үйлчилгээг явуулдаг. За, хөдөө аж ахуйн машин механизмын М ангилал болон техник тоног төхөөрөмжийн сургалтын чиглэлээр хөдөө аж ахуйн их сургуулийн инженер технологийн сургуультай хамтарч ажиллаж байгаа. За, мөн 2015 оноос Шинжлэх ухааны академийн харьяа, за, химийн технологийн хүрээлэнгийн Хиро компани Монгол улсын анхлан үйлдвэрлэж буй импортыг орлох, за, инновацийн бүтээгдэхүүн болох гүмэний шингэн бордооны албан ёсны гэрээт борлуулагчаар ажиллаж байгаа. За, энэхүү бүтээгдэхүүн маань шинжлэх ухааны доктор, профессор Дугарчавын бүтээгдэхүүн байна. За, энэхүү дэлгэцэн дээр харагдаж байгаа нь манай сургалт явуулдаг сургалтын заалын танхим байна. За, манай компани Европын Холбооны улс руу экспортлдог. За, чанарын шаардлага хангасан ургамал хамгааллын бодис бордоог үйлдвэрлэдэг Бүгд Найрамдах Хятад Ард улсын үйлдвэрээс бүтээгдэхүүнээ импортлон хэрэглэгчдэд нийлүүлдэг. За, эдгээр бүтээгдэхүүнүүдийнхаа дээжээс танилцуулъя. За, тариаланчдын маань хамгийн ихээр хэрэглэдэг Тэбо 60 M-ийг манай компани маань борлуулдаг байгаа. За, зориулт нь өвөр тарианы таримал болох буудай, арвай, холшуу будааны мөөг өвчний эсрэг үрийг ариутгах, за, урьдчилан сэргийлэх зориулттайгаар ашигладаг. За, ураншийн гербицид болох, за, глифосатыг бас худалдан борлуулдаг байгаа, 54 хувьтай. За, үүний зориулт нь бол газар тариалан хөдөө аж ахуйн зориулттай бүх талбайн химийн уранш хийхэд хамгийн тохиромжтой бүтээгдэхүүн. За, уйт болон хос үрийн талт хог ургамалд үйлчилдэг өндөр ашигтай гербицид юм аа. За, энэхүү гербицидийг химийн уранш бэлтгэх болон тариалтын өмнө цэцэж хэрэглэнэ. За, бусдаас ялгагдах давуу чанарыг дурдвал, за, калийн давс хэлбэрийн глифосат нь хурдан шингэх нөхцөлийг хангадаг. За, хог ургамалд идэвхтэй бодис нь хурдан тархаж ургамлын эд эрхтний үндсэн системд хүрч үйлчилдэг байгаа. За, бүх төрлийн таримлын. Жил тарих таримал маань ямар нэгэн нөлөө үзүүлдэггүй байгаа. За, соёолтын дараах гэж бид Puma Super-ыг бид бас худалдан борлуулдаг байгаа. За, зориултын дурдвал үр тарианы талбайн үйт болон нэг нас тохог ургамлын эсрэг сонгомол дотоод үйлчилгээтэй соёолын дараах гэж бичээд юм аа. За, Алмазис гэж пестицидийг бас бид нар худалдан борлуулдаг. За, үйт болон хос үрийн талт хог ургамалд үйлчилдэг өндөр үр ашигтай гэж пестицид юм аа. За, энэхүү гербицид нь хог ургамлын эд эрхтнээр дамжин нэвтэрсэн мөчөөс эхлээд за ургац хураах хүртэл хамгаалах үйлчилгээг үзүүлдэг. За, гербицидийн үр дүн цаг агаарын нөхцөлөөс хамаараад ерөнхийдөө 7-оос 21 хоногийн дараа гардаг байгаа. За, ургамлын иш навчаар дамжин хог ургамлыг устгах бөгөөд за ургамлыг үхүүлэх хугацаа нь удаан явагдах. За, эхлээд газрын дээд хэсэг нь хүрэнтэж шарлаад за аажмаар газрын доод хэсэг нь хатаж эхэлдэг байгаа. За, алмазис гербицид нь халуун цэст амьтанд хор багатай. За, чийгийн улаан үд хөрсний жижиг амьтан болох шувуу зэрэгт хор хөнөөлгүй. За, зөвгийн бага зэргийн хөнөөлттэй ийм бодис байгаа. За, гүмийний шингэн бордоо. За, энэхүү гүмийний шингэн бордооны идэвхжүүлэгч нь за ургамлын бодис болон газрын дээд эд эрхтнээр чимэгдэн бодисын солилцоог тэнцвэржүүлдэг, уургийн био нийлэгчлэлийг хурдасгаж тарималын ургалтыг түргэсгэн ургацын хувь хэмжээг ихэсгэдэг ийм бодис байгаа. За, 250 дахин шингэлж ажлын уусмалд илтгэн шүршиж хэрэглэдэг. За, 20 литрийн савтай куматыг 5000 литр усанд найруулж 25-аас 30 гай талбайд шүршиж хэрэглэдэг байгаа. За, үр аривтгагч болон пестицидтэй хамт найруулан хэрэглэж болдог бүтээгдэхүүн байна. За, феназан гербицидийг танилцуулж байна. За, зориулт нь бол буудай, арвай, хөх тариа, шар буудааны тариалангийн талбай нэг наст хос үрийн талт болон зарим төрлийн олон наст хос үрийн талт хог ургамлын эсрэг за 1 га-д 0.14-өөс 0.2 литрийн тунгаар хэрэглэж соёолтын дараах хэрэглэдэг гэж бичээд байна. За, ялгагдах давуу шинж чанар нь гэвэл бодисын хосолмол үйлчилгээтэй сайжруулсан бэлдмэл био идэвхжүүлэгч агуулсан байдаг. За, фунгицид болон инсектицидтэй хамт хэрэглэж болно. За, 1 га-гийн өртөг бага, эдийн засагт хэмнэлттэй, өвөлжих тарималд намар хэрэглэх боломжтой ийм бүтээгдэхүүн байна. За, колосал. За, зориулт нь бол үр тариа, рапс зэргийг олон төрлийн өвчин эмгэгээс удаан хугацаагаар хамгаалах хоёр бүрэлдэхүүнтэй системийн фунгицид бүтээгдэхүүн байна. За, ялгагдах давуу шинж чанар нь өвчнөөс урьдчилан сэргийлэх, за хөгц синториз зэв өвчний мөөгөнцрийн эсрэг маш үр дүнтэй фунгицид. За, энэхүү бэлдмэл нь хэрэглэснээс хойш ерөнхийдөө 2-оос 4 цагийн дотор ургамлын иш навчны хэсэгт хурдан нэвчиж ургамлын эд эсэд жигд тархаж үйлчилдэг байгаа. За, улмаар өвчин үүсгэгчийн эсийн хананд нэвтэрч мицель ургахаа больж дараа нь өвчний спорууд үхэж эхэлдэг байгаа. За, фунгицид нь 4-өөс 5 7 хоногийн турш ургамлыг өвчнөөс хамгаалдаг. За, толбо үүсгэхээс хамгаална. За, ургамлыг эмчилснээр ургамал дахь фотосинтезийн идэвхийг нэмэгдүүлдэг бүтээгдэхүүн байна. За, боронд тэсвэртэй ийм шинж чанартай байна. За, компанийнхаа давуу талуудаас дурдвал за манай компани харилцагч нартаа төлбөрийн уян хатан нөхцөлийг санал болгодог байгаа. За, мөн ургамал хамгааллын бодис бордооны зөв цогцостой хэрэглээний талаар сургалт явуулж зөвлөгөө өгдөг. За, байнгын худалдан авагч нартаа зориулан тариалах улаан буудаг лабораторийн шинжилгээг үнэ төлбөргүй хийлгэж өгдөг. За, бүтээгдэхүүнүүдийнхээ давуу талыг дурдъя. За, манай бүтээгдэхүүн нь ерөнхийдөө Европын холбооны одоо чанарын шаардлагыг хангасан Европ руу одоо экспортлдог бүтээгдэхүүн байгаа. За, олон улсын эдгэмшлэгдсэн лабораторийн чанар шаардлагыг хангасан. За, тээвэрлэхэд хялбар сав баглаа боодолтой. За, нэг га-д орох нормын хэмжээ бага учраас эдийн засагт хэмнэлттэй юм аа. За, бүтээгдэхүүний талаарх илүү дэлгэрэнгүй мэдээлэл болон үнэ ханшийн талаарх мэдээлэл авах боломжтой. За, энэ дэлгэцэн дээр гарч байгаа контакт руу холбогдон илүү дэлгэрэнгүй мэдээллийг холбогдох ажилтнаас нь авах боломжтой байгаа. За, цаг заваа гарган танилцуулга хүлээж авсанд баярлалаа.